За, hi guys. Тэмүүлэн байна. Нөгөө Бомчингийн видеонд гаргадаг бачка. Би юундаа сүнстэй нэрл орох гэж байна. Өмнө нь гарч ирсэн яах. Гэхдээ энэ удаа ганцаараа. За, эвгүй юм. Би яста ганцаараа явж байгаа шүү. Аймар эвгүй байт юм байна ганцаараа орохоор. Бойлор. Би ерөөс энэ бойлер гар орж үзэж байгаагүй. За, идэрсэн юм шиг. Энэ гэрэлт мэртэл нь ажилладаггүй байна. Тог өгөх юм шиг. Энэ юу вэ? Энэ юу царай вэ? What the fuck? За. Яа хэвчлээ. За, энэ надад юу? Аа, нөх найлах шиг. Усан уу байж байгаа юм. Oh my god, бас. Харц харц. Оо, зайлаа. За, одоо сүүлчээр өрөөнд орж үзье. Яа, Аа, энэ ч явахгүй юм шиг тий. Одоо энэ яа асаалга. За, энэ хүрээд өнөөдрийн бичлэг дуусч байна.